Монгол Ардын намын бүлгийн ээлжид хуралдаж сая дууслаа. За хурлаар сонгуулийн багц хуулийн төслийг хэлэлцсэн. Улсын хурлын даргын захирамжаар өнгөрсөн онд сонгуулийн хуулийг шинжилж гарах ажлын хэсэг байгуулагдсан. Манай энх хамгаалалтын даргаар ахлуулсан ийм ажлын хэсэг ажилласан байгаа. За энэ ажлын хэсгийг бас мэдээллийг сонссон. За ингээ бүлгийн хурлаас бол сонгуулийн хуулийг энэ 7 хоногт өргөн барихын зүйтэй байна. Бид үндсэн хууль болон бусад хуулийн дагуу сонгуул болохоос 6 сарын өмнө батлах ёстой. Тийм учраас 12 дугаар сарда багтааж бид сонгуулийнхаа хуулийг багцаж гаргая. Улсын хурлын сонгуулийн хууль, орон нутгийн сонгуулийн хууль, ерөнхийлөгч сонгуулийн хуулийг гурвангийн тус тусад нь гаргая гэж тогтож байгаа. За ингээд сонгуулийн тогтолцоотой холбоотой асуудлыг бас өнөөдөр ярилцсан. За энэ сонгуулийн хууль тогтолцоо эднэртэй холбоотой асуудлаар би бас ажлын хэсгийн ахлагч улсын хурлын дэд дарга, энх хамгаалалтын дарга та бүхэнд бас мэдээлэл өгнө. За та бүгдийнхээ энэ өглөөний амар амгалан айлтгая. За улсын хурлын даргын захирамжаар Монгол Улсын ерөнхийлөгчийн Монгол Улсын их хурл аймаг нийслэл сум дүүргийн хурлын сонгуулийн тухай хуулийн төсөл боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэх ийм ажлын хэсэг бүтэн 2 жил ажиллаж байгаа. Надаар ахлуулсан. За Монгол Ардын нам, улсын их хурл судалтай улс төрийн намууд, за бие даагчдын төлөөлөл орсон энэ ажлын хэсэг ажилласан. За бидний гол зорилго бол Монгол улсад 3 сонгуул хийдэг бид нар. Ерөнхийлөгчийн сонгуул, улсын их хурлын сонгуул, орон нутгийн сонгуул гэж. Тэгээ 2015 онд энэ 3 сонгуулийг нэг хуультай болгосон. За ингэснээр 2015 оноос зохион байгуулсан 2016 онд энэ хууль батлагдсан. Нэг хүн хуультай болсон шүү дээ. Тэгээд 2016 оноос хойш энэ хуулиар бид нар улсын их хурлын сонгуул явуулсан. Орон нутгийн сонгуул явуулсан. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуул явуулсан. Тэгээ эндээс юу гарсан бэ гэхээр ерөөсөө 3 сонгуул гуруулаа онцлогтой сонгуулууд. Тийм учраас нэг хуулиар зохицуулах ийм одоо болцоогүй юм байна. Энийг бол амьдрал харуулж байна гэдэг ийм дүгнэлт нөхцөл байдлууд үүссэн учраас бол энэ цаашдаа бол Монгол улсын саяын шинэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр ч гэсэн цаашдаа бол бид нар 3 сонгуультай байна. Ерөнхийлөгчийн сонгуул хийн, ерөнхийлөгч нар түмнээсээ сонгогдно, улсын их хурлын сонгуультай байна, орон нутгийн сонгуультай байна гэдэг энэ тогтолцоо хадгалагдах учраас энэ 3 тогтолцооны одоо сонгуулийг тус тусдын хуультай болгоё. Ерөнхийлөгчийн сонгуул нь ерөнхийлөгчийнхөө сонгуулаар, улсын их хурлын сонгуул нь улсын их хурлынхаа сонгуулаар, орон нутгийн сонгуул нь орон нутгийнхаа сонгуулаар одоо явах ийм зайлшгүй шаардлага үүсэж байна гэдэг үзнээс энэ 3 хуулийн төслийг тусдан салгаад нэг хуулийг 3 салгаад 3 тусдаа бий даасан хууль болгож боловсруулаад байна. За ингээд хууль тогтоомжийн тухай хуулиар бид нар чинь яг хууль өргөн барихад тодорхой процедуртай болсон. Тийм ээ? Хилцүүлгүүд хийдэг, вебсайт дээр нээлттэй тавьдаг, ард иргэдийн саналуудыг авдаг. За ингээд 2018 онд бид нар 26 улс төрийн намын төлөөлөл, 8 төрлийн бас байгууллагуудын энэ төлөөллүүдийг оролцуулсан нээлттэй хилцүүлгүүдийг 2 удаа хийсэн. За ингээд нийт 410 гаруй саналууд ирсэн. Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль, улсын их хурлын сонгуулийн тухай хууль, орон нутгийн сонгуулийн тухай хууль дээр энэс одоо 320 гаруй одоо саналуудыг авсан байгаа. За саналууд бол нэгдүгээр тогтолцооны асуудлаар, за хоёрдугаар энэ сонгуул зохион байгуулалттай холбоотой нэг зарцаа шилжилт хөдөлгөөний асуудлуудыг яаж зохицуулах юм? За цахим зохицуултуудын асуудлуудыг яаж хийх юм? За сонгуулийн маргааныг ямар хугацаанд яаж шийдвэрлэж явах юм? За сонгуулийн сурчлагыг ер нь яаж хийж явах хэвтэй, хугацаа нь ямар байх хэвтэй юм? Хамгийн гол нь зарчим болвол ер нь энэ мөнгнөөс хамааралтай сонгуулийг болёо. Аль болохоор мөнгө баг зарцуулдаг, ард иргэдийн саналыг мөнгөөр худалдаж авах энэ зүйлүүдийг урд өмнө үүсчихсэн нөхцөл байдлуудыг яг хуулийн залтуудаар хаах ийм зохицуултуудыг хийж өгсөн байгаа. За тогтолцооны тухайд бол бид нар 50-26 гэдэг тогтолцоог өргөн барьж байгаа. За яагаад энэ тогтолцоог ингээ өргөн барьж байгаа юм бэ гэхээр саяын үндсэн хуулийн өөрчлөлтөөр бид нар Монгол улс ер нь цаашдаа сонгуулийн мажоритар тогтолцоотой байна гэдэг үндсэн хууль дээр бид нар тунхагласан. Тэгэхээр үндсэн хууль дээр улсын их хурлын гишүүнийг Монгол улсын сонгуулийн эрх бүхий иргэд нийтээрээ чөлөөтэй шууд сонгох үндсэн дээр саналаа нууцаар гаргаж 4 жилийн хугацаагаар сонгоно гэдэг
энэ заалтыг үндсэн хуулийн дээр бид нар үлдээсэн байна. Шууд сонгоно. За шууд сонгоно гэдэг бол мажоритар тогтолцоо. За мажоритар тогтолцоо дотор 5 янз байна. Нэгдүгээрт нь улс нэг тойрог, хоёрдугаарт нь бүс нэг тойрог, гуравдугаарт нь аймаг нэг тойрог. 2008 он, 2012 онд явсан шүү дээ, тийм ээ. За ингээд дөрөвдүгээрт нь болвол жижиг тойрог, одоогийн жижиг 76. За тавдугаарт нь одоо бидний өргөн барьж байгаа мажоритар, том жижиг мажоритар тойрог байна. За ингээд холимог тогтолцоо гэсэн үг. Ийм 5 тогтолцоо. За ингээд 50 гишүүн болвол одоогийн байгаа жижиг 76 шиг жижиг 76 тойрог 50 тойрог болоод шууд тойргийн иргэд сонгогчдоос шууд сонгогдно 50. За 26 нь бол улс төрийн намууд 26 одоо нэр дэвшигч улс даяар нэг тойрог гэж зарлана. За ингээд 26 том тойрогт нэр дэвшиж байгаа улсууд ард түмнээсээ улс даяар ард түмнээсээ санал авнаа. Иргэн бол одоо 26 улс төрийн намууд 26 нэр дэвшигч улс даяар нэг тойрог болгож зарлана. За ингээд сонгогч бол сонгуульд оролцохдоо хоёр сонголт байна. Нэгдүгээрт нь улсын том тойрогт орж ирсэн энэ 26-аас нэг хүнийг дугуйл. Нэг хүнийг дугуйл. За хоёрдугаарт нь бол өөрийнхөө тойрогоо сонгож байгаа улсын хурлын гишүүний төлөө ингээд дугуйлна. Ингээд хоёр санал өгөх юм байна. За ингээд сонгуулийн энэ бол мажоритар тогтолцоо. Яг бол энэ бол намын төлөө урд нь бол бид нар дандаа нам дугуйлж байсан шүү дээ, тийм ээ. Нам дугуйлаад нам бол дандаа хаалттай жагсаалт хийгээд тэгээд ингээд хүмүүсээ өөрт нийт сонгогчдын хэдэн үеийн санал авсан байна. Хэдэн суудал авч яах гэдгээр нь хувь тэмцүүлсэн аргачлалаар тооцоод ингээд хүмүүсээ оруулдаг байсан. Нам жагсаалтаар оруулдаг байсан. Одоо бол ард түмэн сонгож байгаа. Нэгдүгээрт ард түмэн сонгож байгаа, хоёрдугаарт ард түмэн ирэмблэн. Ард түмэн ирэмблэн. Тэгэхээр одоо жишээ авах юм бол Монгол Ардын нам 26, Ардсан нам 26. За ингээд бусад намууд 26 10-ыг ч дэвшүүлж болно, 5-ыг ч дэвшүүлж болно. За ингээд нийт Монгол Ардын намаас одоо санал болгосон улс даяар нэг тойрогоор нэр дэвшиж байгаа 26 гишүүнээс тойрог бүхнээс хүн бүхэн янз бүрийн хүмүүсийг дугуйлаа шүү дээ. Ингээд нийтээр нь нийлбэр дүнгээр энэ 26 Монгол Ардын намаас нэр дэвшсэн 26 хүний нийт авж байгаа санал нийт сонгогчдын хэдэн хувийн санал авбаа. За 2 сая биднэрт Монгол улсын сонгуулийн насны хүн 2 сая байгаа. За ингээд 2 саяас сонгуулийн эрс бид нар 70% гэж үзэх юм бол 1 сая 700 мянга, сая 600 мянган хүн санал өглөө. За эндээс 50% нь нийт сонгогчдын 50% нь энэ Монгол Ардын намаас нэр дэвсэн 26 хүний нийлбэр саналаар одоо санал өгсөн байна гэдэг дүн гарах юм бол 26-гийн 13 нь Монгол Ардын нам барилгадана гэсэн үг. А гэхдээ нам жагсаахгүй авсан ард түмнээс авсан саналын ирэмблэгдэх авсан саналаараа ирэмблэгдэж орох ийм одоо тогтолцоог бид санал болгож байгаа маа. Энэ бол нам дугуйлж байгаа юм биш. Ард түмэн өөрийнхөө элч төлөөлөгчийг одоо шууд чөлөөтэй сонгож байгаа улсын хэмжээнд шууд чөлөөтэй сонгож байгаа одоо ийм зарчим юм аа. Энэ бол нөгөө үндсэн хуулийн улсын хурлын гишүүнийг Монгол улсын сонгуулийн эрх бүхий иргэд нийтээрээ чөлөөтэй шууд сонгож байгаа зарчим бол энэ хууль дээр үйлчилж байгаа маа гэдэг одоо ийм үндсэн хуулийн зарчим бол үйлчилж байгаа гэдэг бол та бүхэнд бас хэлж байна. За ингээд түрүүний нөгөө миний хэлсэн сонгууль зохион байгуулалттай холбоотой 3 сонгуулийн зохион байгуулалттай холбоотой урд өмнө 7 сонгуул бид нар хийсэн байгаа тийм ээ. Энэ сонгуулийн үед гарч ирсэн хуулийн давхцлууд, за алдаа завхарлууд, тийм ээ, хуулийн хийдлүүд, хуулийн цоорхойг ашигладаг байсан энэ хийдлүүдийг бид нар хаасан ийм 3 хуулийн төслийг одоо өргөн барихад бэлэн болоод байна. За та бүхэн сонгуулийн хуулийн өргөн баригдаж байгаа хуулийн төслийн талаар танилцуулга хийлээ. За танилцуулсан асуудалтай холбогдуулсан асуулттай хүмүүс за сонгуулийн хуулийн захим орчинтой холбоотой өөрчлөлт орж байгаа юу? За орж байгаа. Ер нь одоо энэ Facebook гэдэг хэрэглээгээр манай улс чинь Азида нэгд дэлхийд дарагт орчод байна шүү дээ. Хүн амтайгаар харьцуулахад 3.2 сая хүнтэй одоо 2.2 сая Facebook хэрэглэгчд байна гэж байгаа байхгүй. Тэгээд ер нь цаашдаа энэ улс орнууд бас Facebook компани зүгээс энэ улс орнуудын тусгаар тогтнол сонгуулийн одоо шудраг хийх энэ зарчим бол улс орны тусгаар тогтнолын асуудал юм байна. Сонгуулийг одоо шудраг хийх. Тэгэхээр Facebook-ийн зүгээс өөрсдөө санаачлаг гаргаад тухайн одоо сонгуульд аль болохоор одоо тэр улсын дотоод хэрэгт үйл оролцох сонгуулийн хүндэтгэх улс орны тусгаар тогтнолыг хүнддэг ийм зарчмаар тодорхой бүтцийн өөрчлөлт хийж байгаа юм байна. Тийм учраас Facebook компани төлөөлөл 3 удаа Монгол улсад ирж сонгуулийн ерөнхий хороо, за цагдаагийн ерөнхий газар, харилцаа холбооны зохицуулах хороотой
хамтарч ажиллаж ер нь цаашдаа энэ гурван төрлийн сонгуул явах гэдэг шүү дээ. Ерөнхийлөгчийн сонгуул, улсын их хурлын сонгуул, орон нутгийн сонгуул дээр бол аль болохоор тэр Facebook орчноос үл шалтгаалсан нөгөө сонгогчд гаднаас одоо шууд нөлөөлөх энэ нөлөөллийг аль болохоор багасгах. Одоо нэр дэвшиж байгаа хүмүүсийн нэр хүндэд хууль бусаар халдах энэ чиглэлөө бусад улс орнуудад энэ засгийн газруудтай ингэж хамтарч ярьж байгаа юм байлээ. Тийм учраас бол одоо манай энэ шинэ сонгуулийн хууль дээр бол бид нэр одоо нэргүй хаягнаас тийм ээ нэргүй хаягнаас сонгуулийн үеэр санаатаагаар улс төрийн зорилгоор одоо зохион байгуулж байгаа ийм зөвлөдүүдийг тодорхой хэмжээнд хязгаарлалтууд хийгднэ. А гэхдээ Facebook-ыг одоо бүрэн хааж байгаа асуудлууд биш. Энэ сэтгүүлчдийн дунд бас ер нь сонгуулийн үеэр бүх Facebook, сошиал орчин одоо бүрэн хаагдах юм байна гэсэн ийм зүйл хэлж байгаа юм билээ. Энэ ийм хязгаарлалтууд, ийм хоригдлууд энэ залтан дээр ороогүй. Хамгийн гол нь сонгуулийн үеэр одоо сонгуульд оролцож байгаа улс төрийн намууд, сонгуульд нэр дэвшиж байгаа хүмүүс, сонгуулийн сонгуульд оролцож байгаа энэ бүх хүмүүс бол өөрсдийн одоо нэрийн хуудас гэж ярьдаг тийм ээ. Нүүр хуудасууд бол албан ёсны хаягтай байх ийм шаардлагуудыг бид нар тавьж байгаа.